Hey, what's up, Kairos? Welcome back. Шинэ бичлэгээр олж чадаа. Таатай байна. Өнөөх бичлэн дээр хэлүүлээ. Plus 1 RAWVIBE талаар жижиг мэдээлэл хийх гэсэн. Тэгээд өмнө намаа хамгийн анх бичлэг хийж байхад үздэг байсан залуучууд байх юм бол ер нь ал мэдж байгаа ах. Plus 1 RAWVIBE гэдэг нэг жижиг reaction comment content хийдэг байсан. Тэр нь яг юу их фокуслж байгаа хэсэг нь яг underdogs боёо дөнгөж эхэлж байгаа артист, яг дуугаа хийчээд яаж хүнд хүрэхээ мэдэхгүй байгаа хүмүүсийг сонсоод YouTube-ээс нээж одоо ухаж төнхөж олоод тэгээд бусдад ийм дуучин, ийм артист гарч ирж байгаа юм гэдгийг танилцуулсан юм жижигхэн контент хийжсэн. Тэрийгээ яг одоо би нэг тийм жижигхэн том жижигхэн ийм ажил болгоод хийхээр шийдсэн. Тэгээд тэр нь яаж үргэлжлэх вэ гэхээр бол би 2-3 бит микроудаас бол бит гуугаад авсан байгаа. Тэгээ надад бол өнгөө тусалсан. Тэгээд бишрэл 9 флако Prisma гэсэн 3 бит микертэй маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ надад бол ингээд ийм хийх гэж байгаамаа дөнгөж эхэлж байгаа артистуудыг дэмжихээр одоо юу гэх юм тодорхой хэмжээнд бас 15,000 хүн үзээд эхэлцүүлж учраас бас ингээд суугаа шууд open mic хэв маягаар ашиглаад тэгээд хүмүүсийг ингээд дэмжихэд туслаач ээ гэж тусламж гуйсан чинь бит 9 флако Prisma бишрэл гэсэн 3 битмейкер айгүй гоё нэлээн маш төвлөж аваад өөрсдийнхөө битнүүдээс надаа бас үнгүй өгсөн байгаа. Тэгээд тэр битүүдийг бол би сугаараа татцсан байгаа. Тэндээс та нар дуртай битээ сонгож аваад тэгээд өөрсдийнхөө бичлэгүүдийг description хэсэгт гарч байгаа Gmail сувг руу явуулна. 7 хоног болгон би тэрийг нь манай найз тэндэн цуглуулад ингээд бичлэгүүдийг ингээд наан цаан нь оруулад эвлүүлээд бүхэл бүтэн нэг юм бичлэг болгоод надруу явуулангууд би 7 хоног болгоом тэн дээр нь реакшн хийгээд ревювээ өөрийнхөө санал бодож байгаа олон талаа юм ярьдгаараа тэг олон талаа юм ярина. Тэгээд ерөнхийдөө тиймэрхүү юм аяхтай. Ерөнхийдөө нөгөө та нар мэдэн шүү дээ стрит римсэрхүү юм хийх гээд байгаа гэх юм уу те. Гэхдээ илүү underdogs руу чиглэлсэн. Тим юм хийх бодолтой байна. Тэгээд яг хуу нэг актер тийм рул мүүл гэж бол байхгүй. Дүрм мүрм гэж байхгүй. Та нар зүгээр компьютер дээр битээ тавиад утсан дээр бичлэгээ явуулж болно. Эсвэл гэртээ студидтэй бол микрофон дээр дуугаа бичээд микс мастер хийгээд явуулах боломжтой. Ер нь бол ямар ч дүрм байхгүй. Ягаад гэхээр энэ зүйлд бол ямар ч ялагч байхгүй, ямар ч ялагдагч байхгүй. Тэгээд ямар ч одоо шагнал байхгүй бас тэ. Зүгээр л миний суугийг open mic гэж хараад энэ суугийг дааж байгаа 15,000 хүнийг өөрийнхөө үзэгч гэж хараад та нар энэ өгсөн байгаа 3 битэн дээр өөрийнхөө чадварыг үзүүлэх боломжтой. Тэгээд таалагдах нэгэн таалагднаас таалагдахгүй нэгэн таалтна таалагдахгүй. Ерөнхийдөө яг юм хийж эхэлж байгаа хүний хувьд бол жижигхан бас боломж юм болов гэж харж байна те. Жохон ч гэсэн хүмүүс таарахдах боломж. Тэгээд нөгөө талаасаа бас дөнгөж танигдаад эхэлсэн байгаа артистуудын хувьд бол би бас яг бусдаас юугаараа ялгаатай гэдгийг харуулах бас open mic байх боломжтой те. Одоо дөнгөж танигдаад эхэлсэн одоо set up book гэж гэдэг юм уу иймэрхүү артистууд бас шууд бас нээлттэй оролцоод ер нь бол ямар ч хамаагүй бүх хүнд нээлттэй оролцоод яг миний difference нь яг юу юм би бас энэгээр ийм ялгаатай шүү гэдгээ харуулах боломжтой. Яг тэгэхээр одоо ёо амсгаад дурсах шүү дээ. Яг одоо нөгөө юу карантинд орсон байгаа болохоор хинх хүмүүс завтай байгаа ах. Тэгээд бас завтайгаас гадна нөгөө талаасаа юм хийчих юм бол үзэх хүмүүс нээлттэй бас бүрэн байгаа гэдэг талаасаа бас аль талтай юм win-win big deal юм болов гэж бодоод энэ зүйлийг эхлүүлж байна. Тэгээд бол яг хоо ганц дүрм нь энд орсон байгаа. Энэ 3 битэн дээр тандэр демо хөвлөлтөөр явуулнаа л гэсэн үг. Тэрнээс хойш л өөр нэг дүрм байхгүй. Тэгээд тэгээ бичлэгүүдийг 7 хоног болгон ингээд reaction review хийгээд явна. Тэгээд дан ганц миний өнцөг гэхгүй бас comment section-ыг би бол зүгээр орхиогүй. Та нар ер нь л баян үздэг хүмүүс мэдэх баха бараг. Унтамхаа философч Айжа Амар гэсэн хоёр үзэгч байгаа миний ч гэжтэй те. Наа сугийн үздэг. Тэгээд тэр хоёр бол бас нэлээн одоо унтамхаа философч бол specially яг үг талаас нь хардаг. Нэлээн чанартай сонсогч нар гэж ярьдэн штэ. Чанартай сонсогч нар хоёр хүнийг сонгоод comment section дээр тэр хоёр бас өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлнэ. Тэгээд дан ганц миний өнцөг бол хүсээ хангалттай бостой би бас нэг талыг барьсан ч юм уу тиймэрхүү юм зөндөө гарах бах. За зөндөөч үү дээ. Ерөнхийдөө тиймэрхүү юмнууд мэдээж гарна. Нэг хүний өнцөг гэдэг бол хангалттай биш. Тийм болохоор comment section дээр бол хоёр үзэгч маань өөрсдийнхөө санал бодлуудыг бичнэ. Миний хараагүй өнцгүүдийг тайлбарлана. Тэ? Тиймэрхүү юмнууд явна. Тэгээ та чи бас нэнийг үзэж байгаа таа ч гэсэн комментоо ингээд бичих боломжтой. Тэгээд тэр нь үнэхээр гоё комент авах юм бол ингээд пин хийгээдээ комментны дээр ингээд орно. Тэгээд тэрийг дөнгөж эхэлж байгаа артистуудын хувьд бол ерөнхийдөө бол шууд бүүм гэж хүмүүс олонд ингээд хүрхээсээ илүү бас
ер нь миний дуу хүмүүс юу гэж харж байна, би юун дээр алдаад байгаа гэдгийг бас алдаад байгаа, оноод байгаа, миний ер нь яг юу болохгүй, юу болоод байгаа гэдгээ сонсох зоригтой хүмүүс амар их байд юм байлаа. Ер нь бол инстаграмаар ч гэсэн та бичлэг хийхгүй ч гэсэн зүгээр ингээд сонсоод санал сэтгэлээ надтай хуваалцаач гэсэн санлууд айгүй их аюугаар хайжаагаар орж идэг болохоор бас нэг бодлын хүмүүс бас шууд од болох гэхээс илүү яг өөр дээрээ ингээд хариуцлага хүлээж байгаа оо хандлагууд нь таалагдсан учраас ингээд олон өнцгөөс тайлбарлуулах илүү зүгээр болов уу гэж бодоод ингээд comment section гэж гисэн тэр хоёрт ингээд даатахад үлдээсэн байгаа. Тэгээд хэрвээ үнэхээр амжилттай болоод гайгүй яваад тэгээ хүмүүсээ идэвхтэй бичлэгүүдээ явуулах юм бол ингээд магадгүй энэ season 1 episode одоо нэг гээд орхол багтал та. Тэгээд нэг 4-5 дугаар яваад явчих юм бол season 2-оос нь хэдүүлээ гоё speed-тэй холбогдоод тест бит санжаатай холбогдоод тэгээд зарлаа юу гэдэг артистуудтай холбогдоод тэгээд ингээд хүрээлэлээ гоё тэлэх боломжтой. Тэгээд бол миний харж байгаагаар бол ерөнхийдөө бүх талтай айгүй гоё win-win big deal гэж төрүүлсэн шүү дээ. Тэр шиг энд оролцож байгаа хүмүүс өөрийнхөө хаана явж байгааг харна, хүмүүс хаана явж байгааг харна, хүмүүс ямар дуу хийж байна, би ямар дуу хийж байна гэдгээ харна тэ. Тэгээд дундаасаа гоё танилцаад хамт төвчэй нэгтгээд хамтлаг үүсэх боломжтой. Ерөнхийдөө энэ яг underdogs гэдэг юм уу, хипхоп хөгжим таартай энэ жижигхэн community-г илүү бат бэх бөгөөд энэ хүрээллийн томсгох зорилготой. Тэгээд сонсогчд нарынхаа бас аль болох юм чанартай болох талаас нь бас одоо юу гэх юм одоо хичээж байгаа гэх юм уу тэ. Тим зорилготой comment одоо юу гэх юм бичлэг байгаа. Тэгээд энэ зүйлийг эхлүүлж гээ. Тэгээд оролцох хүсэлтэй хүн байх юм бол мэдээж доор гарсан одоо цацгдсан байгаа 3 битнээс дуртай нэг битээ сонгоод тэн дээр нь демо хувилбарынхаа тоолоогоо бичээд дуугаа бичээд тэгээд нэг удаан ч биш нэг хурдан ч биш те бас нэг минут гарангийн бичлэгүүдээ юунод руу description хэсэгт байгаа gmail хаяг руу илгээгээд тэгээд оролцох боломжтой бүхэнд нээлттэй. Тэгээд Kairos-ийн сууг бол нэг хэсэгтээ open mic болох болно. Тэгээд давхар бас дуунууд гарангууд миний reaction review бичлэгнүүд бас орно, төлбөртэй бичлэгнүүд орно. Тэгээд ер нь бүх бичлэг нь ерөнхийдөө UK бас бичлэгний нэг төрлийн контент ол нэмж байгаа гэсэн үг. Тэгээд зорилго нь бол жоохон нэлийн том фокустай одоо UK тэ scope томтой гэж харж байгаа болохоор бол хүм аль аль талд ашигтай хол өгч бодож जैन. Тэгээд идэвхтэй байгаараа тэгээд бүгднгийн оролцохыг хүсэж जैन. Тэгээд хөгжим тайртаа бол Kairos тамтайгаараа peace.